Bonjour tout le monde, Binance Channel иргэн уулзж байгаадаа таатай байна. Өчигдөр орой буюу 3 сарын 13-нд оруулсан зөвлөгөөний группийн талаарх постны мэдээллийг энэхүү бичлэгээрээ хүргэх гэж байна. За, зөвлөгөөний групп гэж ямар групп нээх гээд байгаа юм бэ? Энэ групп нь Легонд орохыг хүсэж буй, Легоны талаар мэдээлэл авахыг хүсэж буй залуустаа зориулсан 20 хүний гишүүншилтэй групп байх юм аа. За, энэхүү групп юу явагдах юм бэ? 7 хоногийн хугацаатай 2 удаагийн 2 цагийн live бичлэг хийгдэнэ. Live-ийн үеэр залуустайгаа ярилцсан, мөн залуустаа одоо өөрийн туршлагаа, өөрийн 5 жилийн хугацаанд олж харж, одоо мэдэрсэн туршлагаа хуваалцахаас гадна ерөнхий мэдээллүүд, Ливаны талаарх, одоо цалин өс, гэр бүлийн талаарх мэдээлэл гэх зэрэг нарийн мэдээллүүдийг та бүгдтэй хүргэх болно. За, тэгэхээр энэхүү групптэй орохын тулд та над руу мессенжерээр холбогдсон төлбөрийн урамжуулах 20 сая төгрөгийг төлөөд группийн эрхээ баталгаажуулах юм а. За, тэгээ та бүгдтэй амжилт хүсье. Удахгүй уулзцгаая, дараагийн бичлэгээрээ мөн дахин өөр сонирхолтой бичлэгүүдийг оруулах болно. Binance Channel-аа угаах. Merci pour regarder mes vidéos.